Эрхэм хүндэт гүйжээ мужийн орлогч дарга Лүү Чан, Шинхua агентлагийн орлогч дарга Лүү Жан Эрсэмсэг хатагтай нөдөө. Та бүхэнд энэ өдрийн мэнд дэвшүүлье. Юуны өмнө өнөөдрийн арга хэмжээнд үг хэлэх завшаан тохиолсонд баяртай байна. Хятадтай алдартай тооцогддог байгалийн өрмөс тогтцтой гүйжээ мужид очиг төлөвлөж байсан боловч гинтийн шалтгаанаар албаны шалтгаанаар явчих боломжгүй болсонд бас жаахан харамсаж байна. За энэ арга хэмжээ бол олон улсын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа, салбар хоорондын хамтын ажиллагаанд чухал түлхэж үзүүлнэ гэж итгэж байна. Монгол улс бүгд найрамдах хятад ард улстай уул усаар холбогдсон мөнхийн гишүүд. Бүгд найрамдах хятад ард улстай найрсаг харилцаатай байх нь Монгол улсын гадаад бодлогын энэ тэргүүний зорилт байдаг юм а. Манай хоёр улс 2014 онд иж бүрэн стратегийн түвшлийн харилцаа тогтоосон бөгөөд хоёр талын хамтын ажиллагаа харилцаа бүхэл салбарт амжилттай сайхан хөгжиж байна. Хатагтай ноёдоо магтан дуулсан байдаг. Энэ арга хэмжээгээр дамжуулж үзэсгэлэнт гүйжээ мужтай харилцаа хамтын ажиллагаа өргөжин хөгжиж бие биеийн соёлын онцлогийг илүү сайн ойлгоно гэдэгт миний бие итгэж байна. Энээс өмнө бас Монгол улсын элчин сайдын яамны төлөөлөгч хамтын ажиллагаа хөгжүүлэх бүс нутгийн хөгжлийн үйл явцад идэвхтэй оролцох бодлогоо цаашид шөрвүүлжүүлнэ. Энэ чиглэлээр хөрш орнууд бүс нутгийн улсуудтай өргөн хүрээнд хамтран ажиллах сонирхолтой байгаагаа онцлон тэмдэглэж байна. Эцэст нь та бүхэн энэ завшааныг ашиглан чишүү гол формын амжилттай зохион байгуулахыг хүсэн өрөөё. Анхаарал хандуулсанд баярлалаа.